Сайн байцгаана уу? Та бүгдэд өдрийн мэнд хүргэе. За бид нар яг одоо соёл амралтын хүрээлэн дээр хүүхдүүдээсээ ярилцлага авахар ирсэн байна. За сайн байна уу? Сайн уу? Сайн уу? Дэлхийн хамгийн цэнгэн устай орон газар Вьетнам. 10 кг цас саялвал хэдэн литр ус гарах вэ тэнчэнээс? 10 литр. Яагаад тэгж бодож байна? 1 кг чи 1 литртэй тэнцвэ шүү дээ. 5 литр байт. Йоо, суултуурыг ингээд одоо ингээд зүгээр ингээд өдөрт ингээд хүмүүс ингээд суултуур ингээд татна шүү дээ. Суултуур усыг татхад ойролцоогоор хэдэн литр ус гардаг бол таны бодлоор өдрийн хэмжээд. Өдрийн хэмжээнд нэг татхад лөө. Тий. 10-аас 15. 10-аас 5 литр. 15 литр. За баярлаа. Би өөрөөс хэдэн литр гэдэг мэдэхгүй л хэл. За 8. Хүү, цааныг тэгвэл усыг нэрэ хаах татдаг гэж шүү дээ. 10 кг зас сайлахад хэдэн литр ус гарах бол чиний бодлоор? 10 литр. 10 литр үү? Яагаад тэгж бодож байгаа? Сайн мэдгүй байна. Би бас 10 кг намлаж бодсон л да, тэгтээ биш байсан юм лээ шүү. 1 литр юм лээ шүү. 1 литр. 10 кг зас сайлахад хэдэн литр ус гарах бол чиний бодлоор? Шанё 10 кг зас 10 кг зас сайлахад хэдэн литр ус гарах вэ? Үгүй за. Өөрөө бодлоор юу ч ажиллаж шүү. Хэдэн ойрлоо. 10 кг засахтай ч өстө бод юу алдаа юм. Алга за баярлагч. 10 кг ус гарахад хэдэн литр ус гарах вэ? 10 кг. За 10 кг зас сайлахад хэдэн литр ус гарах вэ? 10 кг зас ингээ хайлан заяа. За 10. За 10 гэсэн чинь бол биш байсан шүү дээ. Яг нөгөө нэг хүмүүстэй харьцуулбал нэг 900 мл байж болохгүй юу? Эсвэл яг зүгээр Төгчийн 950 байвал үгүй юу? 950 мл. тэр 50 найц. Үлдсэн 50 Тэр чинь нөгөө эзлэгүүнээр яаж чаас тээ. 10 кг цас сайлахад хэдэн литр ус гарах вэ чиний бодлоор? 10 кг цас сайлаад ингээд цас ингээ хайлж штэ 10 кг цас ингээ хайлан заяа. Тэнгүүд хэдэн литр ус гарах бол чиний бодлоор зөв өөрөө мэдээл 1 литр. юу Цог том агаа энэ нэр чи юусэн хэлж чадаагүй чи ганцаархан чадчихлаа шүү дээ. Амар агаа дөө. Congratulations. Congrats. За 10 кг цас айдахад хэдэн литр ус гарах бол таны бодлоор? 10 литр. Яагаад 10 гэж бодож байгаа юм? Цас ус хоёрч ойролцоолох. Ойролцоо. За. Таны хам бол хэдүүлээ вэ? Манай хам бол Зургуулаа юу? Танайх ер нь өдөрт хэдэн литр орчим ус хэрглэж байна? Ер нь нэг ингээ худгаас ус авахдаа ер нь хэр хэмжээний ус хэрглэж байна? Ер нь 20 литр ус. 20 литр ус уу? Тий. 20 литр ус хэд удах уу? Нэг хоног. Өдөрт ер нь хэдэн литр орчим ус хэргэлдэг вэ? Одоо яг энэ мод нөгөө услаад энэ чинь бараг 100-аас 150 литр л ус авч хэрглэж байна да ер нь. Ер нь өдөрт хэд орчим литр ус хэргэлдэг вэ? Янз бүр. Би ганцаараа өвлөөл нэг 5 литр ус аяшаа зогоогоо хамгийн маа бодсон зэвэрлэгдсэн тэгээд ус авчих шин. За өдөрт одоо тэгээд гэр оролт одоо гэр боллоо ш. Гэр оролт одоо нэг 25 литр ус сэрэлдэх баха 20 литр ус чинь авцаа. Та ер нь өдөрт хэдэн литр ус зарцуулдаг вэ? Гэртөө ер нь 10 сарчтай. 10 тий. Ер нь та Монголыг усны хамсалд орсон гэж бодож байна уу? Ер нь ингэж байн хаан харагдаад байвал орно шүү. Бодохгүй орно. Ер нь бол усаа гамжих хэрэгтэй. Одоо усаа хамгаалах хайрлах бах та. Одоо ер нь нэг машин ухаахад хэдэн литр ус зарцуулж байгаа? За нэг 30 юм. Өдөрт хэдэн машин ухаах вэ? Өдөрт ер нь тэгээд 30-аас 40 биш шүү дээ. Танайхаа өрхийн хэрэглээндээ өдөрт дунджаар хэдэн литр ус зарцуулдаг вэ? Бараг 5 литр ус зарцуулдаг хаа. За, Монгол улс усны хамсалд орсон гэж бодож байна уу? Үгүй юм уу? Одоо ингээ Монгол улс ингээ усны хамсалд орж байгаа байхгүй юу? Тэгээ чиний бодлоор ингээд том болоод ингээ усгүй болчвол яах вэ? Тэгвэл одоо ингээд усны хамсалд орохоор ингээд чи яаж ингээд сэргийлье гэж бодож байна? Усаа гам. Бүгдээрээ сайхан цэвэр усаа хэмцгээе.
Усаа хайр гамтаа хэрэглээрээ гэж уриалаа. За хүмүүсээ усаа хэмнэрээ. Усаа эмцгээ. Тэгээ усаасаа гамнах хэрэгтэй л гэж хэлмээр байна. 2, 3 усаа